Өглөөний мэдээг үзэгчдээ таны мэдлэгт нэгийг нэмэх, нэмэх нэг болгонгаа та бүхэндээ хүргэхэд бэлэн боллоо. За энэ удаагийнхаа дугаараар үзэгч та бүхэндээ бүжгийн спорт, бүжгийн урлагийн талаар бас сонирхолтой ярилцлагыг өргөнөөлөхэд бэлэн болсон байна. За бүжгийн спорт хүүхдэд хэрхэн нөлөөлдөг вэ? За мөн хүүхдийн боловсрол хэрхэн нөлөөлдөг вэ хэмээх энэ талаар ярихаар манай одоо Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Марифоса сургалтын төвийн багш Ууган Цэцэг, за мөн Марифоса сургалтын төвийн суралцагч Од Сарнай, за 48 дугаар сургалын сурагч аа тийм ээ. За та хоёртаа өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. Баярлалаа танд ч гэсэн өглөөний мэнд. За энэ удаагийнхаа дугаараараа гурлаа үзэгчдээ бас бүжгийн спорт одоо хүүхдүүд ялангуяа хүүхдэд хэрхэн нөлөөлдөг вэ? Хүүхдийн боловсрол, бүжгийн спорт одоо ямар ач холбогдолтой байдаг вэ гэдэг талаараа бас үзэгчдтэй гоё тодорхой хэмжээний мэдээлэл өгөө гэж бодсон юм. За манай багшийн маань хувьд хэдэн оноос эхэлж ирнэ хүүхдтэй ажиллаж, хүүхдүүдтэй ажиллаж эхэлсэн бэ? За баярлалаа танд. Би 2010 онд анх соёл урлагийн их сургуулийг бүжгийн багш мэрэгчлэр суралцахаар элсэн орсон байгаа. Тэгээ тэр үеэс эхлээл ерөнхийдөө сургуулийнхаа хичээл сургуулийнхаа хажуугаар өөрө ерөнхийд бол багаас маш их хүүхдэд юм заах их сонирхолтой, дуртай тийм хүүхдээсэн. Тэгээд яг суралцахынхаа хажуугаар цэцэрлэг сургууль гээд хүүхдүүдэд маш их бүжгийг зааж явдаг байсан. Тэрнээс хойш тасралтгүйгээр одоо хүртэл сонирхол мэдлэгээ одоо ахиулаад мэрэгчл болгоод ингээд явж байгаа. За манай Од Сарнайгийн хувьд хэдэн жил бүжгэлж эхэлсэн, одоо бүжгэлж байгаа вэ? Хэдэн настайгаас ер нь бүжгэлж эхэлсэн бэ? Би болохоор Марипоса бүжгийн сургалтанд 10 настайдаа орж исэн. Тэгээд өмнө нь бол нэг яг дугууланд явж исэн л да. Гэтэл тэрнээсээ ер нь нөгөө жоохон нөгөө сайн бүжгэлж чаддгүй байсан болохоор жоохон эвгүй санагдаад гарч исэн. Тэгээд сүүлд Марипоса бүжгийн сургалтыг нөгөө нэг фейсээс харж агаад тэгээд орж исэн. Ерөн бүжиглэх сонирхолтой байсан уу? Ерөн чиний эргэн тойронд гэр бүлт чинь ч юм уу бүжиглдэг хүн байдгүй юу? Байдгүй. Байдгүй юу тий? Яагаад ерөн бүжиглэх дуртай болсон бэ? Ерөн бол би бол баруун бүжиглэх дуртай хүн байгаагүй. Манай ээж найз маань хүүхдүүдтэйг намайг нэг бүжгийн дугууланд оруулаад тэгээ ерөн гоё болохоор нь би ингэж явж байгаа. Ерөн их бүжиг таалагдсан тий? Одоо хичээлээ хэдэн жил болж байгаа вэ? Одоо яг нэг жил бол нэг жил болж байна. За багшийн маань хувьд одоо бага насны хүүхдүүдтэй хэвчлэн харьцдаг бах тийм ээ. Ер нь хамгийн багадаа хэдэн настай хүүхдүүд вэ? Ер нь бол яг манай бүжгийн сургалт бол 4-өөс 14 насны хүүхдүүдтэй ингээд ажилладаг. Бага нас, дунд нас, ахлах гэдэг ингээд энэ насны хүүхдүүдийг дунд нь хуваачдаг байгаа бид нар. Тэгээ яг нэг эцэг эхчүүд маань бас нөгөө юу л да хүүхдээ ингээ бүр багаас нь сургамаар байн те би энэ хөгжмийг ингээ сонсоод энэний гой сайхныг нь мэдрүүлмээр байна гэд над дээр одоо хамгийн бага насныхын хүүхд нь 2 настай хүүхд явдаг байгаа. Тэг маш айгуу тийм нөгөө сонсоход өдрө ирэх тусам угаас ахиц гарна. Яг тэр хүүхдийг 100% төгс сургах нь бол албагүй шүү дээ. Энэ насны хүүхдүүдийн бага насны мань хүүхдүүдийн ой тогтоолт гэдэг бол бүрэн сууж хөгжөөгөө гэж хэдэг. Тэг өдрө их давтах тусам ерхэтэ болол тэгээд тодорхой хэмжээний баг зүйлийг суралцсан байждаг. Хамгийн багта 4 настай. Одоо бүр 2 настай хүүхд суралцж байгаа юм биш үү? Сая тоглолтод мань оролцсон. Ерөнхийдөө бол бага насны хүүхдүүдийг ажиглаж байхад одоо ингээд бүжгийн спортоор зар тэд дундаа одоо урлагаар явж байгаа хүүхдүүд маш ой тогтоолт сайтай. Дээрээс нь одоо бүжгээр хичээлж байгаа хүүхдүүд бол их хөгжмийн сонсгол сайтай болдог тий. Заавал одоо бүжгээр хичээлсэн хүүхэд болгон бүжгчин болох хаалтгүй тий. Аа нэгдүгээрт зөв биеийн галбартай пропорцтой болох нэ. Дээрээс нь бас их одоо цагийн менежменттэй зөв одоо зохицуул сурах нэ шүү тий. Манай Од Сарнайгийн хувьд бол сургуультай сарангаа давхар бүжиглээд явхад чамд ер нь ачаал мэдрэгддэг. Тий, ер нь байдаг. Ер нь дандаа л өглөө босоод оройо гэртээ ирдэг. Тэгээд ер нь жоохон ядардаг. Жоохон ядардаг. Гэхдээ бүжгэлж байгаа болохоор гоё өгдөг тийм ээ. Манай Од Сарнайгийн хувьд 7 өнөгт ер нь хэдэн өдөр бэлсэл хийдэг вэ? 7 өнөгт одоо тайланга хийхээс өмнө ер нь бол 7 өнгийн нэг 5 өдөр нь бэлтэл хийдэг байсан. Гэхдээ 3 өдөр нь бол баг бэлтэл хийдгөө зүгээр жоохон тасгал масгал хийгээд сургалтынхаа амнуудыг хийгээ яадаг. Тэгэхээр 2 хоног юм уу 3 хоног л бэлтгэл хийдэг гэсэн. Тайлангийн талаар ярьлаа штэ тий.
Манай Марифоса сургуультаас саяхан тайлан тоглолтоо хийж маш олон хүүхдүүдэд бас уран зориг өгсөн тоглолт хийснийг сонссон. Тэгээд тайлан тоглолтынхаа талаар багш маань ярил. Хичнээн одоо хүүхдүүд оролцсон бэ? Одоо хэдэн хичнээн хугацаанд одоо бэлдсэн бэ? За манай Марифоса бүжгийн сургалтын төв гэд маш том удаалгатай маш том байгууллага байгаа. Нийтдээ давтагдсан тоогоор бид нар 4000 гаруй хүүхдийг сургаж төгсгсөн байдаг. Мэргэжлийн болон сонирхогч хэлбэрээр төгсгсөн байж байгаа. За манай Марифоса 3 хамтлагийн хувьд бол манай отхан хамтлаг Марифоса 1 2 гэж манай хонтогс багшийн маань хамтлагууд бас байж байгаа. 5-аас 7 жил суралцсан хүүхдүүд байж байгаа. Тэгээд манай Марифоса 3 хамтлаг бол отхан хамтлаг нь 16 оны бүрэлдэхүүнтэй гишүүнтэй хамтлаг байж байгаа. За тэгээд тайлангийн хувьд бол бид нар 2 сарын өмнөөс бэлтэж эхэлсэн. Бэлтгэл ажил явагдаж эхэлсэн байгаа. 2 сарын хугацаанд тасралтгүй бэлтсэний үр дүнд бид нар сая 11-р сарын 20-ны өдөр бид нар Монголын үйлдвэрчний нэвлэлийн соёлын төв ордонд тоглолтоо хийсэн байна. Тэгээд нийтдээ манай тоглолтод манай сургалтын төвийн манд суралцагчид 102 хүүхдийн бүрэлдэхүүнтэй юм хэмжээний тоглолт хийсэн байгаа. За од сарныгийн хувьд тоглолтод оролцох, тайлан тоглолтод оролцох ямар санагдсан бэ? Одоо маш олон 2 сарын хугацаанд өдөр шөнөгөө бэлдэж тийм ээ. А тоглолтод оролцоход чамд ямар санагдчихсэн бэ? Яг тайзан дээр гараа бүжгэлэхэд. Яг тайзан дээр гахаад л амар сандарсан. Амар чичрээд байсан. Тэгээд гараа хамтлагийнхантайгаа гараад яг гоё ингээд бүжгээ бүжгэлэхэд бол гоё зүгээр тайван болсон. Тэгээд урдаас зөндөө хүмүүс харж байсан гэхдээ яг өөдөөс нь ингээд харах юм бол жоох юу. Шууд нөгөө хөдөлгөөнөө мартаад тэгээд урагшаа араал гоё бүжгээ бодоод гоё бүжгэлсэн. Тэгэхээр гоё тайван гоё байсан. Гоё байсан тий. Ингээ хүүхдийнхаа манай од сарныгийн ингээ ярааны өнгнөө сонсоход ч ихсэн их гоё эмх цэгцтэй. За дээрэс нь одоо сургуулийнхаа хажуугаар сургалтанд явдаг цагийн зөв менежменттэй. За мэдээж авиас тал дээр ярилтгөө маш мундаг охин байна. Одоо том утгахгүй бас үзэгчтэй зориулаад манай од сарнаа маань бас гоё мэдчилгээ төшөлөх бах тийм ээ. За манай багшийн маань хэвд одоо ер нь 3 настай 4 настай хүүхдүүдтэй ажиллах. За ер нь одоо хичнээн сарын хугацаанд ч их юм аа тийм ээ. Ер нь тодорхой хэмжээнд бүжгээ сураад явдаг бай. Нэг бүжгийг ер нь аль хэр удаан хугацаанд бэлддэг бай. За манай сургалт бол ерөнхийдөө бол сонгодог бүжгийн дасгал суурьтай. Тэгээд Монгол бүжгийн дасгал заавал дасгалыг уншдаг. За тэгээд бүжгэлэлт гэдэг авиасыг тийм хүүхдээ мэдээж удаах гон тулд тийм баг дасгал уншаад ах юм бол манай баг насны хүүхдүүд бол ялангуяа уудах тал руугаа нэлээд ханддаг байгаа. За тэгээд хичээллэх хугацааны хувь дээр ингээ ярихлаэр би бүр маш сайн хэлмээр санагддаг эцэг эхчүүдтэй. Та үнэхээр бүжгийн урлагийг сонгоод надад найдаад багшд нь итгээд ингээд хүүхдээ өгч байгаа л бол тийм ээ хамгийн бага хугацаагаараа бид нар 6-аас 1 жил хугацаанд хамгийн доод хэмжээнд шүү дээ тийм ээ суралцаасаа гэж хүсдэг. А тэгэхгүй зүгээр одоо жишээ нь амралтын хугацаанд ингээ хүүхдээ хөдөлгөөнтэй байлгах юм уу гэдэг ингээ аваад ороод ирдэг. Тэгэхээр нөгөө эцэг эхчүүд юм ялгаа гардаг л та нөгөө хүүхдүүд дээр мань хүртэл ялгаа гараад ирдэг тийм ээ нэг сар суралцаад нэг бүжгийг ингээ бүрэн хүлээгээд авцсан хүүхэд нэг байдаг. А эргээгээд нөгөө хүүхэд мань яах юм тийм ээ нэг хөдөлгөөн нэг авахгүй ч хэсэг хугацааг зарцуулдаг ч юм уу гэдэг ингээд маш олон өгөгдөлтэй л да хүүхдүүд нь онцлогтой тэгээд хүлээж авах чадвар нь хүүхд толгоных маань шал өөр үеч гэдэг. Тэгэхээр зэрэг нөгөө эцэг эхчүүд маань төрүүлээл хүүхдүүдээсээ илүү их шантраад өөрөөсө манаа хүүхд сайн бүжгэлэхгүй энэ хүүхдээ бүжгэлээд тах чи яага манаах болохгүй байгаа юм ч гэдэг юм уу те. Иймэрхүү хандлага их гардаг. Тэгээд багш ул яг тодорхой хэмжээнийг ангид 15 хүүхд хичээлж байгаа тохиолдолд бүгдэнд нь маш сайн хурц ажиллахыг хичээдэг. Хөл гар тийм ээ бүхэл имийг нь засаад л наан цан гэл багш ул маш сайн хурц ажиллахыг бол хичээдэг. Эцэг эхчүүд манд бас тууштай байх тусмал ерөнхийдөө энэ бүжгийн урлагаар бол тийм таны хөт мэрэгжлийн бүжгч болохгүй ч гэсэн хамаагүй штэ. Ядч ил өөрийгөө бие аваад явах чадвартай, гоо зөв мэдрэмжтэй, төсвөр төвчээртэй, баргийн юм дээр нугараад унчихгүй тийм ээ үг даагаа сурчдаг маш олон давуу талтай их гайхамшигтай урлаг гэж би бол дотроо боддог. Тэлгээ яг хоо те хүн болгоо адилхан биш шүү дээ те. Ямар ч хэлсэн шууд нэг бүжгийг 7 өдрийн дотор сурч чадахгүй нь ойлгомжтой. Маш удаан хугацааны бэлтгэл
одоо сургуулалт шаарддаг. Тэгээ тэрийг бас эцэг эхчүүд манай хүүхдүүдэд илүү дэмжиж өгөх юм бол бас дараа нь гарах үр дүн нь маш олон үр дүн байгаа шүү гэдгийг бас хэлмээрэн. За ингээд бүжиг бол одоо хүүхдэд ялангуяа хүүхдэд бага насны хүүхдэдэд маш олон даваа талтай юм а гэдэг үзэгч та бүхэндээ хүргэхийг хүслээ. Сүүлийн нэг асуулт маань их юм бол ер нь эрэгтэй хүүхдүүдийн хувьд бүжгэнд одоо ялх хэрэг сонирхолтой байдаг вэ? Хөгөөдийн боловсролд бол урлаг маш чухал гэж ярьдаг шүү дээ тий. Тэгвэл одоо ман сургалт танаа сургалтын төвд эрэгтэй хүүхдүүд явдгөө за бас одоо эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн бас онцлог байдгүй одоо ээж аваад маань сонсох бодохтой бол октод угасаал хөрхөн бүжгэлчтийн ч октодаа л яваа л гэж бодоод байдсан шүү дээ. Тэгвэл эрэгтэй хүүхдүүдийн хувьд бас ямар онцлогтэй байдаг вэ? За энэ дээр би бүр нэг тодтоод ярмаар санагдчихлаа. Сая манай тоглолтод нийт 102 хүүхд оролцсон байдаг. 101 хүүхэд нь охтууд байсан. Тэгээд 102 дахь нэг л миний нэг сурагцсан, эрэгтэй сурагч оролцсон байж байгаа. Би энэ дээр бас нөгөө эцэг эхчүүд маань ингэдэг нөгөө хүүхдүүд эрэгтэй хүүхд хэрэл тайлбар бүх барилдах ёстой юм шиг те. Скол бол зүгээр нэг спорт хөөх ёстой юм шиг иймэрхүү хандлагатай байгаад байдаг л та. Гэхдээ би бол сонгож суралцуулаасаа гэж айгүй хүсдэг. Ягаад гэхээр нийгэмдэр гараад те эргээд маш соёлтой боловсон. Тэгээд нэг ингээд зүгээр өргөн жишээгээр яриа л даардгийн те наад талын зах юм ярахад одоо эмхтэй хүнийг маш гоё хүнддэг те соёлтой нэг юм нэг болдог гэж би боддог. Над дээр бол эргэтэй суралцагч бол байхад байдаг. Манай сансар салбар дээр байдаг. Ахрал салбар дээр маань байдаг. Гэхдээ эрдний шигтгэл шиг шүү дээ. Ганц нэг хөөхтэй байдаг. Тэгээд эцэг эхчүүдээ бас эргэтэй хөөхтүүдээ те сонгож энэ бүжгийн урлагаар хичээлүүлээсэ гэж би бас их хүсдэг. За баярлалаа. Ингээд үзэгч та бүхэндээ бүжгийн урлагийн талаар, за хүүхдэд хэрхэн нөлөөлөх талаар, за бас ямар үр дүнгээ үзүүлээд явж байгаа талаар бас сонирхолтой мэдээллүүдийг хүргэлээ гэж бодож байна. За ингээд өнөөдрийн дугаарт маань соёлын Монгол Улсын соёлын төргүүний ажилтан Марифосо сургалтын төвийн багш Ууган Цэцэг, за Марифосо сургалтын төвийн суралцагч Ад Сарнай нар маань оролцлоо. За ингээд манай Ад Сарнай үзэгчдэд зориулаад нэг гоё мэдчилгээ төшөөлээд гоё бас тайлан тоглолтондо одоо үзүүлсэн бүжгнээсээ аль нэгнийг сонгоод үзүүлж болох уу? За тэгье. Тэгвэл үзэгч та бүхэнд Яд Сарнагийнхаа мэдчилгээг төшөөллий. Нэмэх нэг болон та хамт эсвэл үзэгч та бүхэндээ баярлалаа.